Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдрийн дүрслэг урлагийн хичээлээ эхэлцгээе. Сэдэв намайг таагарай. Хичээлийн агуулга үндсэн дүрс ашиглан цавуу түрхэж цаасан дээр наана. Хичээлийн зорилго бэлэн дүрснүүдийг ашиглан хялбар аргаар байшин наад сурах. Хэрэглэгдэхүүн өнгийн цаас, хайж, цавуу, бичгийн цас мөн бичгийн цас байхгүй бол зургийн дэвтэр байж болно. Хүүхдүүдээ энд ямар дүрс байна вэ? Багштай нэрлээрэй. Өөдтэй дугуй дүрс, гурвалжин дүрс, дөрвөлжин дүрс байна. За тэгвэл хүүхдүүдээ энд дугуй дүрс ямар өнгөтэй байна вэ? Зүйтэй дугуй дүрс хөнх өнгөтэй байна. Тэгвэл гурвалжин дүрс ямар өнгөтэй байна вэ хүүхдүүдээ? Зүйтэй гурвалжин дүрс улаан өнгөтэй байна. Тэгвэл дөрвөлжин дүрс ямар өнгөтэй байна вэ хүүхдүүдээ? Зүйтэй дөрвөлжин дүрс ногоон өнгөтэй. Маш сайн байна. Хүүхдүүдээ энэ ямар дүрс вэ? Зүйтэй энэ бол дугуй дүрс. Дугуй дүрстэй ижлэгэн хэлбэртэй зүйл юу байж болох вэ? Та нар юу гэж бодож байна? За бүгдээрээ дараагийн зургнуудыг харцгаая. Хүүхдүүдээ энэ ямар дүрс вэ? Зүйтэй гурвалжин дүрс байна те. За тэгвэл бүгдээрээ гурвалжин дүрстэй адилхан хэлбэртэй зүйлүүд юу байдгийг харцгаая. Хүүхдүүдээ энд байгаа пиццаны зураг маань гурвалжин дүрстэй адилхан харагдаж байна уу? Энэ пицца гурвалжин хэлбэртэй байна уу? Та нар сайн хараарай. Зүйтэй гурвалжин хэлбэртэй байна те. За тэгвэл дараагийн зургийг харцгаая. Энэ юу вэ хүүхдүүдээ? Зүйтэй энэ бол тарвас байна те. Тарвас маань гурвалжин дүрстэй адилхан харагдаж байна уу хүүхдүүдээ? Маш сайн. За дараагийн зургийг харцгаая. Энэ юу вэ хүүхдүүдээ? Зүйтэй энэ маань үлгүүр байх нэ. Үлгүүр маань гурвалжин дүрстэй ижлэгэн харагдаж байна уу хүүхдүүдээ? Маш сайн байна. Бүгдээрээ гурвалжин дүрстэй ижлэгэн хэлбэртэй байна те. Мундаг хүүхдүүд. За хүүхдүүдээ энэ зургийг сайн ажиглаад хараарай. Энэ ямар дүрс вэ? Зүйтэй энэ бол дөрвөлжин дүрс. За тэгвэл бүгдээрээ дөрвөлжин дүрстэй адилхан хэлбэртэй зүйлүүд юу байдаг тухай мэдэж авцгаая. За багштайгаа хамтран нэрлэцгээе хүүхдүүдээ. Дөрвөлжин дүрстэй ижлэгэн зүйл маань шоо, цонх, жигэмнэг байх нэ. За эдгээр зүйл маань хүүхдүүдээ дөрвөлжин дүрстэй ижлэгэн байна уу? Та нар сайн харьцуулаад хараарай. Зүйтэй маш сайн байна. Даалгавар 1 зургуудыг сайн ажиглаж хараад дүрстэй ижлэгэн хэлбэртэй зүйлийг нэрлээрэй хүүхдүүдээ. Хүүхдүүдээ энд дугуй дүрстэй ижлэгэн зүйл юу байна вэ? Багштай нэрлээрэй. Зүйтэй энд бөмбөг байна. Маш сайн. Одоо бүгдээрээ дараагийн зургийг харцгаая. Энэ ямар дүрс вэ хүүхдүүдээ?
Өө зүйтэй энэ бол дөрвөлжин дүрстэй итжлэгэн зүйл. Энд юу байна вэ хүүхдүүд ээ? Багш та нэрлээрэй. Өө зүйтэй бичээ маань дөрвөлжин дүрстэй ижлэгэн хэлбэртэй байна шүү дээ. За бүгдээрээ дараагийн зургийг харцгаая. Хүүхдүүд ээ энэ ямар дүрс вэ? Өө зүйтэй энэ маань гурвалжин дүрс байна. За тэгвэл гурвалжин дүрстэй ижлэгэн хэлбэртэй зүйл энэ доотлын зурган дотор байна уу хүүхдүүд ээ? Өө зүйтэй энд байна шүү дээ. Энэ нэг хүүхдүүд ээ дууд төмөр гэж нэрлэдэг байна. Дууд төмөр маань гурвалжин хэлбэртэй хөгжмийн зэмсэг байх нэ. Даалгавар 2. Хүүхдүүд ээ зургийг сайжруулад хараарай. Энэ юуны зураг байна вэ? Өө зүйтэй энэ бол байшин байна. Байшингийн дээврийг ямар дүрсээр хийсэн байна вэ хүүхдүүд ээ? Өө зүйтэй байшингийн дээврийг гурвалжин дүрсээр хийсэн байна. Тэгвэл цонхыг ямар дүрсээр хийсэн байна вэ хүүхдүүд ээ? Цонхыг дугуй дүрсээр хийсэн байна. Мөн байшингийн их бие болон бас цонхыг ямар дүрсээр хийсэн байна вэ хүүхдүүд ээ? Өө сайн байна. Дөрвөлжин дүрсээр хийсэн байна те. За тэгвэл хүүхдүүдээ та нар ээж автайгаа хамт өнгийн цаас хайж завуу ашиглан байшин зохион бүтээгээрэй. Хичээлдээ идэвхтэй оролцсон хүүхдүүдтэй болон эцэг эхчүүдтэй баярлалаа. Дараагийн хичээлээр дахин уулзтлаа. Баяртай хүүхдүүдээ.